За, энэ мал малчны асуудал яригдж явах юм. Тэгээд энэ хөдөө аж ахуйн сайд нь хайцیں۔ Малчны асуудал яриад шин. Би нэг тоо уншаад өгчээ. Дорногов 20, Баянхонгор 21, Булган 22, Сүхбаатар 23, Хэнтий 26, Завхан 30. Ямар учиртай тоо хэлээд нэ гэж бодож байгаа. Энэ шөндөө хасах градустай хонж байгаа аймагуудын градусын хэмжээ. Ингээ малчдын асуудал ярьж байгаа сайд нь ч байхгүй, тэр уул уурхайн сайд нь ч байхгүй, энэ түлээ түлш олдохгүй шүү дээ. Хөдөөгүүр. Энд сайхан юм яриа суугаад байдаг. Дизель түлш олдохгүй байна. Малчдын портер бонгоны гол тэжээл дизель түлш байхгүй байна. Өвс тэжээлээ татаж чадахгүй байна. Хоол хүнсээ татаж чадахгүй байна. Амралтын өдөр нь хүүхдүүдэд дотуур байрнаас нь аваад гэртээ авчраад 2 хонуулж чадахгүй байна. 92 ч гэсэн тасарчлаа. Улаанбаатар хотод оочир дугаар үүсээд эхэллээ. Суманд 1 литр 92-ийн үнэ шагийн үнэнд орчихсон, олдохгүй, дээрээс нь 3300 төгрөгийн үнэтэй байна. Би сая тойргоор яваад ирлээ. 3500 хүрсэн юм байна тэгвэл. Гэхдээ ийм болчиход байхад тэгээд малчтай холбоотой асуудлаар малчны хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хууль санаачлагт нь буцаа байнгын хороо шийдсэн мал малчинтай холбоотой юм ярьж байхад сайд нь байхгүй шүү дээ. Бид нар юугаа хийж суух юм? Ямар сэтгэл нь өвддөггүй юм? Тэр хээр гадаа отроор явж байгаа нимгэн нойтон гэртээ түлээ түлшгүй малчид ядарч шít. Энэ Сүхбаатарын талбай дээрээ жагсахгүй болохоор нь, хөдөө орон нутгаас ирж чадахгүй болохоор нь ингэж дээрлэх гэж боож байгаа юм уу? Малчин болохоор нь дээрлэх гэж байгаа юм уу? Энэ амьдрал нь хүнд биш. Тэгээд яг асуудлыг ярих болохоор байхгүй. Дийлэнх нь байхгүй. Монгол улс чинь одоо тэр уул уурхайн сайдын хэлснээр хоёр уул уурхайн яамтай болсон гэв үсттэй. Энэ түлээ түлш яатсан юм? Бензин яатсан юм? Одоо тэгээ сав гээд нэг юм яриад байгаа. Тэгээ тувааны үед савтай байсан юм уу? Байхгүй л байсан шүү дээ. Бусад сайдын үед энэ асуудлууд нь байгаагүй юм уу? Дайн гээд нэг юм ярьж ийн лээ. 4 жил болж ш на дайн чинь. Тэгээ ингээд хэрвээ малчдаа ингээд түлш бензинээр таслах гэж байгаа бол эртхэн хэлээ. Ердийн хөсөктөө бэлдье. Тэр тэрэгний шар жингийн тэмээгийг чинь урдаа сургаж бэлддэг. Тэр машин тэрэг одоо боли эртхэн энийг хэлмээр байна. Энэ асуудлыг тоож байгаа ч хүн алга, ярьж байгаа ч хүн алга, нэг л их сайхан хүмүүс яваад байх юм. Одоо малчны хуультай холбоотой малын индексжүүлсэн даатгалын хуультай холбоотой юм өнөөдөр ярих гэхээр энэ хариуцсан хүмүүс нь байхгүй. Тийм учраас энэ хуулийн төсөлтэй холбоотой асуулт алга. Санал хэллээ.